Цэцүүнэг цэцүүнэ юм хоцсон юм байна. Азтан тодорсон шүү. За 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 за. Цэцүүнэ ингээд дөнгөж сая азтан болж Энэ тодорсон юм жилийн байна. наадмын супер азтан, галзуу ганц азтан бол чи байлаа. Сайн уу манайхаа? Юу вэ? За бид хоёр Линзэд ирсэн одоо Линзийн монголчуудын Австрийн монголчуудын наадмыг үзэх гээд ирсэн байна. Бид хоёр ингээд хотелдоо ирсэн. Манай хотелийн өрөө нэг иймэрхүү гадагшаа нь олигтой юм бол харагдахгүй юм байна. Чи ингээд хамаг юм дэлбэлээ хийцэн байгаа одоо. Аа сайгүй хамаг юм цацсан. За бид хоёрын хотелийн өрөө бол юм жижигхэн. Энэ байны өрөө нь бас нэг юм жижигхэн. Зүүнээр амаа угааж байна. Одоо бид хоёр хотелоос гарч Солонгос дэлгүүр орчоод тэгчээд ерөнхийдөө энэ үс мүсээ авахуулчаад энэ хоёр тал авахуулаад тэгээд наадам руугаа явцгаа. Одоо үтсэн гарч дэлгүүр оръё. За гарцгаая. Гарч явах гэж байгаа мэдж байгаа. Бид хоёр өрөөний номер 911. Балиар. Манай хотел нэг давхар дараа биш нэг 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 давхрын доод доотлын юунд л юм шиг. Халоо. Хар сүнс шиг юм өөдөөс эвгүй харддаг шин. За доошоогоо буу. Аа, лаг ягаан цавц. Шал тэнэг таавч. Чи ер нь үнэн бүтэхгүй. Ха? Энэ энэ хараа манай гоё алтан ямаа. Гоё юм гоё алтан ямаатай тий. Сэнэ манайхан гадаа гараад ирсэн байх шүү. Гадаа өстө амар бас гайгүй амар халаагүй байна тий. Чи сүүдэрч байна хараа. Яа. Гоцоо. За за мэ линзийг танилцуулъя. Линз нэг иймэрхүү. Энэ хүүхэн нэг иймэрхүү. Яах вэ? Өчтөр энэ гудамжаар нэг баахан шоу моу шиг юм болоод байсан. Битүү хүмүүс би угаал гэсэн чи тийм хийгээл яваад байгаа шиг байсан. За за нөгөө дэлгүүрлөгийн үжсэн хотелоосоо гараад 7 8 минут алхаад орох юм байна. Удахгүй л юм байна шүү. Ойрхон. Харж л бай, тийм ээ. Линц чинь манай Вина Нойштадыг бол Штрасенбан энтертэй дайжгүй юм. Гэхдээ амар хүнтэй юм а тий. Нөгөө нэг жуулчтай айгүй их байх шиг байна. Айгүй их англиар ярьдаг хүмүүс л яваад байх шиг санагдаж байна шүү дээ. О бас автобус байд юм биш. Энэ харж байгааг юм. Энэ цэцүүнэ өнөөдөр нүрэ будаагүй яа амар царай муутай. Хөө. За бид хоёр хайсан дэлгүүрээ энэ олсон. Энэ K-Nara Korean Skin Care. Zufrieden? Бас айгүй жижиг юм биш үү те? Аа, цэцүүнэ нэг сонь сонь юм хэрэгэлнэ юм. Энэ хараа энэ амар им юм шиг юм биш үү? Юм уу? За хайж байгаа юмнууд олох нь уу? За. Харж байгааг нь хачин жижиг юм. Мэн бодоггүй нүрээ чи. Тэ. За цэцгээ их авах хэрэгтэй юм авцсан. Одоо буцаа хотел руугаа явж байна. Яасан ч үнэтэй энэ тэр нэг арсны тэр 9 шатны төрхтэй нэг сонин сонин юмнууд. нь. Угаасаа л үнэтэй юм байна шүү дээ. Солонгос юмнууд ер нь үнэтэй л юм байна. Тэрний оронд энэ ар ард харагдаж байгаа тэр Маки ороод нэг гоё юм идчихвэл аа, гоё байх чинь. Чи маки дээр авах юм байна. Энэ хараа Тийм үү? Штрасенбан явчих. Харин Маки ороод нэг жоох юм авчих уу? Ер нь авсан дээр гэж бодчих. Тэр хараа тэр одоо юм хэдэн Европ гарууд суугаад нөгөө нэг лам нар шиг суучив. Усан дээр гэж бодчих. Түрүү гоомтой салаад идсэн гэж. За за, тэгвэл Макид орохоор болсон шүү манайхан. Гоё. Манай Гоё юм захиалсан. Хоёрын өглөөний цай бол ингээ Маки болж байгаа юм байна, тийм ээ. Нэ, энэний будаггүй царайг нь ичлэн шээд. Миний царайлаг царайг гайхлан шээд. Йоо. Сэнэ манайхан гэснээс шоолоод байгаа юм. Яттарга. За, сайн уу манайхан, наадам дээр нь ирсэн шүү. Линзээ наадам иймэрхүү болж байна. Энэ халиуна харагдчих. Энд чинь ингээд ийм ийм нум сумтай ямар буудаж байна. Ямар юм бэ? Шага шага ондог юм гэлээ юу? Ээж алж байна. Энэ очко. Hello, hello. Тэг. Гэлээхийн vlog сайн байцгаана. Санаатха бууд бууд. За, өвчөж чадсан бөгчүүд наашаа зүрээ аваа. Ээ, амар он. Амар комфорт. Лаг юм уу, лаг юм. За, ээжийн бичлэгийг хийх юм гинэ, онох нь уу харъя. Бэ, онцлоо ш. Он чаддаг юм байна. Зөрүүнүүдтэй ч гэсэн ондол юм байна. Агын болооч өө. Энийг олох хэрэгтэй байхгүй юу? За, нэмгэн байна уу, зузаан байна уу, ямар амаа байсан. За, наадмын барилдаа нэг иймэрхүү юм болж байна. Энд яг юу болоод байгаа юм бол бүүм. Энд чи гоё гоё юм зөндөө байна. Энд чи. За, монголчуудын наадам нэг иймэрхүү л болт юм байна. Нэг ийм нэг спортын талбай дээр алдсан юм байна. Цэцүүнэгээ болохгүй бол цэцүүнэ маань тэнд байхгүй. Алдагдсан. Оо, энэ байна. Энэ. За, энэ нөгөө нэг манай дүү Номоо. Дүүгийн найз Олмо. Олмо. Боломж. Оломч юм. За, наранцтай яг шатах нь энэ ч амар халж байна. Гэрэл дотоохын vlog тавтаа морил би тэд одоо ингээд линзийн наадамд ирчихсэн байна. За, одоо манай мэрэгэн шагаацсан юу гэж хэлсэн. Ихчээсээ ингээд юу гэдэг вүлээ, сэтгэгдлийн өнөөдөр сонсъё. Наадам хэр болж өнгөрч байна? Наадам сайхан болж байна. Наадам чинь монголчуудаа гэр бүлийнхэндээ ээж дүүнэртээ ахан дүүстэй монгол түмэндээ наадмын минь төргийа. Хүүгийн мань блогер орж байгаадаа маш их баяртай байна. Би шагаа харваач юм байна. Мэ миний хөө. За, энийг аваарай. За, өнөөдөр та наадамд ирээд хэдэн хуушур идвэ? Хоёрыг идсэн. Амт ямар шухан байна? Гоёсон. Гэрэлтэж байна уу? Хуушур гэрэлтэж байна уу? Аа? No comprende. За, баярлалаа, баяртай. Сайн байна уу манайхан. Ээж та алтны төлөө үзээд байгаа юм уу? Зоо. Йоо. Шумуулан хацуулаад ингээ баахан майжаа хийцаа. Ээж зүгээр мэрэгэн буудагч болох юм биш үү? Дайманд очоод. Дайманд очоод лаг мэрэгэн буудагч болсон явж явах үед. За, наадмын таалагч чинь үү? Таалагч байна. Миний энэ гоё өсний гоёл майлыг харав. За. Өсний гоёл ч гэж миний цүнхний л уяа л да. Гэтэ яг. Тэгээд юм Энэ юмар дээлийг ээ штэ. Би 2019 онд анх авч исэн өмсчихсэн гэж бодлоо. Тэгэхээр одоо хэд 7 настай дээл юм ааш. Одоо боллоо таарад байна бас. Үгүй яг барьж л байгаа мэл та тэгтээ бас. Наадмаар энэ чи юу өшөө юу болчихээ сонирхъя. Аа, энэ чи гоё нөгөө нэг шагаа харуулт нь явж. Аа за. Энэ талаас нь. Аа за. Яа. Амар юм уу? Явж юм уу, юм уу, тэгээд юу гэлээ 0 арыг гэж явж ирсэн аа. Нөгөө ах нарыг нөгөө шагаа харуулж байгааг нь хараад цэцүүнийгээ мартцсан явж. Тэгсэн чинь нөгөөх нь цаанаас муухай хараад хүлээгээд. За, энэ бүх ах нар одоо үйлчлэх нэ. Бүх ах нар гэхгүй тэгээ өөр. Гэхдээ надаас ах л биш. Харахаас ах ах гарууд байна уу? Дор хаяж энэ бүх ах нар чинь дор хаяж нэг 40 гарсан хүмүүс байгаа хаа. За төлөөтэй хүмүүс юм одоо. За энэ ч бүхнэр Төлөөтэй барилдаа гэж бүх барилдаад байна. дөрөв мөчөрөө барилдаа. Заадтай бас илбэстэй барилдаа. Бүхнүүд барилдаад нэг нь унчих шиг боллоо. Ахаа дараагийн. Тэгвэл очоо гүүгүү. За тэндээс хүмүүс гараад ирсэн. За цэцүүнэг цэцүүнэ юм хоцсон юм байна. Азтан тодорсон шүү. За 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 за. Цэцүүнэ ингээд дөнгөж сая азтан болж тодорсон юм байна. Наадмын супер азтан галзуу ганц азтан бол чи байла. Тайз руу ирж байна. 022 920. Биш юм байна, биш юм байна. Окей, окей. Биш байна. Гоё супер азтан болсон гэж цэцүүнэ баярлаад байсан чи биш юм байна хөөе. Буруу андуурц. За энэ азийн 022 920 хоцсон гэсэн чинь цэцүүнэгийн 22 нь байсан байна. байгуулагчдын зүгээс Онгоо. Тэнчэнээс би байна, би байна гэж даллаад очсон. Аа баяр хүргээ тэнчэнээс ирж гин гэж очоо үзсэн чи байсан. Харь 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 гэж харж ирсэн. Дэмжиг сонсож байгаа юм чи яах вэ? Одоо яах. Бараг Манай бинес юм байна. бараг азтан болох болгоо шахлаа л та. 2 2 2. За Австрт байдаг Монгол банд нарын групп гэх үү? Линзэх үү? Линзэг, Аа за. Линзэг презентер хийж байгаа юм. Оо за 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 за. За за тэгвэл тэгээ сайхан сайхан наадцгаагаарай. Grüße gehen raus an ээж ээжийг Grüße. За за за. Хоёроос дугаараа буруу За. орсон. Харин тий. Аа. 0 22 Яг яг азтан яг азтан Тэгээ баахан харж харж байгаа. За, Би ингээ явж байхдаа хараад ирсэн шүү дээ. За бараг яа юу очих байсан бол тэр Дайсны тоос оруулаа гэж. оо юу вэ? Юун дайсны тоос оруулагч. Дайсны тоос оруулах гэсэн аваад. За цэцүүнэ маань азтан болох гээд бараг л аллаа да. Лаг гүгээл гүгээл ингээл ингээл даллаа л очисон чинь байхгүй. Дугаар нь сүүлч сүүлчийн хоёр хоёр дугаар нь 20 20 байх байсан. Тэгээд цэцүүнэгийн 22 байгаа. Бүр бүр тэр цаанаас амар даллаа л гүгээл очисон өстой талбайгаа өстой хоёулаа өстой аа гэж очисон гэсэн чинь нөгөө азтны дугаар нь биш. Гой гой. За яах вэ? Тэгээ яах вэ тийм ээ? Цэцүүний маань баг баг энэ талаг Dyson-гийн юу хийсэн гэнэ үү? Dyson-гийн тоос сорогч хоцсон юм байна. Тэр нэг нь баг хожгоо шахлаа. Тинчээ. Азтан бүсгүй явах уу? Буцаад. Энэ хэр зүгээр азтан биш яг нөгөө бараг азтан л юм байна да. Бараг азтан гэж хүмүүс 22 гэж сонссон юм бэ. Сайн ойлоо сонссон гэсэн. Үгүй 22 гэсэн шүү дээ гээд. Бараг азтан. 20 гэсэн гинэ гэсэн. Үгүй 22 гэсэн гээд. Аа тэгвэл тэгвэл харин ганц азтай нь хайрна л юм байна дөө. Ийм сайхан хайртай. За хайр та тэгвэл ганц ундаа аваад өгч. Гэрээ бэлэгдэл За байдаг. шилдэг асар нь тодорч байгаа юм Өнөөдрийн нийтийн байна. ажиллагаан дээр Тэр цагаан Монгол ээжүүд сүүн шилдэг цацлаа асар гэж өргөжсөн. тодорч байгаа юм байна. Энэ бол Угаасаа бид амар гоё бүгдийн байсан. цаашдын амьдралын Тэ, эрүүл тэ, энх бүгдийг аз айгүй жаргал гоё сайн сайхан болсон бүхнийг байлаа. бэлэгдэж энэ Монгол ээжүүд маань сүүнийхээ дээжийг төрийн далбааныхаа хойноос хөх тэнгэртээ өргөсөн юм шүү. Аа за. За ингээд шилдэг асраар шалгарсан Омбо Нансака хоёрт баяр хүргье. Оо баяр хүргэе. Шилдэг асрын шагнал 200 еврог би гардуулж өгье. За за за. Янзтай янзтай 200 евро хожиж байгаа юм байна. Угаасаа амар гоё дээр энэ төр зассан. Айгуу ширээ мэрээ амар гоё зассан байсан. Танд баяр хүргье. Эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүгдийг хүсэн өрөөё. Нийт шагаачдынхаа өмнөөс, нийт наадамчдынхаа өмнөөс танд сайн сайхан хүсье. гинэ. Баярлалаа. Баярлалаа. Хэд байранд зөв. Шагааных нь нааша тайз руугаа ойр төрөө. За, медаль хийцүү. За наша наша гар. Наша. Манай наша бүгд наша. Наша За, баярлалаа. Хоёр медальтай. Вау! За, шагнал гартуулах нь бүх юм ингээл явагдал ах шүү байна. За, шагаан харвааны Тэгээд багийн ийм төрөлд юмтай болсон. утгаар байр эзэлсэн. Энүүгээр нь одоо яах юм Цагаан бүү? шонхор. Хандаал өлөгдөв бах та. Хандаал өлгөндөө те. Энд чинь хүмүүс нь ингээд шагнал магналаа бүх юм хүртэл аваал байна. Ерөнхийдөө ингээд ер нь энэ Австрийн наадам дуусчих шиг байна. Шагаан харвааны багийн Гоё төрөлд болт юм байна. дэд байр чадварсан Тэгээд ийм өргөмжлөл гинэ. Ээж энэ хоцсон Онц нөгөө баг. нэг алт төлөв. Онц Алт багийн хоцсон хамтад те. урьж байна. Хоёулаа хоёр медаль зүүцэн зүүцэн л явж ирсэн. Очиж ээжийн гой нөгөө медалийг сонирх юм. Ямар шуух юм бэ? Нэг алт нэг хөрлөн медаль зүүцсэн байсан. Одоо тэрнийг нь үзсэн дээ. Ээж алуу на медалийг хараа ямар шуух юм бэ? Алуу. Аа за. Алтан медаль. Алт Чуу арваны хүрэл. ганцаараа төрүүл төрүүлж гоц харуулж Шагаан харваа гинэ. Өвөр наадам линзгээ бичсэн байж шүү. Өстой гоё юм байна. Энэ ингээ 3 дугаар байр багаараа ялгуун багийн Тийм байна. 3 дугаар байр. Өстой гоё юм байна. За. Янзтай юм байна. Өстой өстой гоё гоё медаль. Монголоос ирсэн гинэ. За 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 окей. За гоё медальтай хүмүүс лаг юм уу лаг юм.